Data Play Podcast. Sika компани судалгаатай үндэсний стратегийн хүрээнд хэрэгжүүлэх буй Data Play podcast-ийн маань шинэ дугаар эхэлж байна. За өнөөдрийн дугаарын зочнороо бид бүхэн цолигцын хамтран үүсгэн байгуулагч Даш нэмийг урьж оролцуулаад байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Өдрийн мэнд. За сайхан үйлчээ сайхан хаварч чинь үү? За сайхан хаварч байна. Сайхан хаварч байна. Ааха. За бас хаврын урин дулаан өдөр манайхыг зориод ингээд ирж яваа цагтаа бидний зориод бидний урилгыг хүлээж аваад хүрэлцэн ирсэнд баярлалаа. За өнөөдрийн дугаараараа бид бүхэн нөгөө хот хөдөөгийн залуус тулгамдж буй асуудал сэдвт одоо судалгааны гол үр дүн дүгнэлтүүдийг ярилцгаар байгаа. За тэгэхээр яхав би бас ингээд сүүлд яг ингээд нэг судалгааны үр дүн дээр ажиллаж байгаад яг хүн амын статистик харж байсан хгүй. Тэгээд яг 2024 оны жилийн эцсийн байдлаар болохоор нийт 15-аас 34 насны 28.6 хүн одоо хувийг эзэлж ирсэн нийт хүн амын залуучууд. За тэгээ нөгөө угаасаа залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль байгаа. Тэн дээрээ 15-аас 34 насны хүмүүсийг залуучууд гинэгээд тодорхойлсон байгаа шүү дээ, тий. Тэгэхээр энэ хүрээндээ ерөнхийдөө Монгол улсын нийт хүн амын бараг одоо 30 орчим хувийг эзэлж байгаа. Тэдгээр хүмүүс буюу одоо нийгмийн бүлэгт маань ямар асуудал тулгамдж байгаа. За тэгээд угаасаа нөгөө тулгамдж байгаа асуудал чинь нийтлэгч байж болно. За ялгаатайч байж болно шүү дээ. Жишээлбэл Улаанбаатар хотод оршин суугаа хүн залуучууд тий эсвэл хөдөө орон нутагт оршин суугаа залуучууд. За тэр дундаа Улаанбаатар хотын төвдөө оршин сууж байгаа нь ямар юм. Тэгвэл Улаанбаатар хотын захад оршин сууж байгаа захын дүүргүүд байгаад нь өөр юм уу, ялгаатай юм уу? За хөдөө орон нутагт аймгийн төв нь ямар юм? Аймгийн төвд суугаа залуучууд тий. За бүр хөдөө ингээд одоо юу гэдэг мал дээр гараад ингээд амьдарч байгаа залуучууд маань тулгамж байгаа асуудал ижлэх юм уу, ялгаатай юм уу? Ижлэхэн бол юу нь ижлэх юм, ялгаатай бол юу нь ялгаатай юм гэдэг хүрээнд хоёлаа яг ингээд судалгааны үр дүн дээр үндэслээд юу ярилцахаар байгаа. Тэгээ энэ судалгааг болохоор 2024 онд цолигчдын захиалгаар Sika компани гүйцэтгэсэн. Тэгэхээр яг ингээд судалгааныхаа үр дүн дээр үндэслээд хоёлаа ярилцаад явъя гэж бодож байна. За тэгээд хамгийн ихэнд миний асуух асуулт бол ерөн энэ судалгаа хийх үндэслэл нь ямар үндэслэлээр хийх болсон бэ? Судалгаа маань өөрөө юуг шийдвэрлэхэд чиглэсэн бэ? Энэ асуултаар хоёулаа яриагаа эхлэе явъя гэж бодож. Цолигчдын хувьд бол яг залуучуудтай хамтан ажиллагаа бүтээмжийг нэмэгдүүлэх чиглэлд одоо бараг 5 гаруй жил үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ өөрсдөө яг залуучууд руу чиглэсэн одоо бүтээмжийг нэмэгдүүлэх төрөл бүрийн төсөл хөтөлбөр компанид ажил тэгээ судалгаа шинжилгээ ер нь хийгээ явж байгаа. Тэр хүрээндээ тэр бидэд аль болох нөгөө судалгаанд илүү ач холбогдол өгдөг соёлыг суулгахыг хичээдэг. Дотооддооч тэр гадагшаач тэр. Тэр хүрээндээ одоо юу гэдэг нь ковидоос ахуулаад одоо нийгэмд өөрчлөгдөж байгаа том циклүүд ч юм уу те. Цаг үе болгонд тодорхой хэмжээний залуучдын хэм маяг, зан төлөв, одоо хэрэгцээ шаардлага асуудлууд нь бас харилцан адилгүй байгаа даа. Тэрнтэйгээ үндэслээд бидэд яг 24 онд залуучдын хөгжлийн стратегтэй холбоотойгоор ч тэр яг өөрсдөө явуулж байгаа үйл ажиллагаатай холбоотойгоор ч тэр илүү залуучдыг сайн мэддэг болъё. Тэр үрээндээ яг асуудал нь яг юу байгаа вэ? Тэгээд одоо юу гэдэг нь яг юунаас хамаарат асуудлууд нь харилцан ялгаатай байгаа вэ гэдэг талаас асуудлыг л. Тэгээ нөгөө талаас бидэд нөгөө Улаанбаатар гэлтгүй нөгөө орон нутг руу чиглэсэн төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг. Тэгээ тэр хүрээндээ одоо юу гэдэг анх очоод одоо тухайн нөхцөл байдлаа ингээд өөрсдөө танилцаад явхад бол одоогийн юу гэдэг энд байгаа тэнд байгаа юм ч юм уу ялгаатай талууд аюух ажиглагддаг ус. Тэр үндснээсээ эхлээд ер нь бол харилцан адилгүй ялгаатай асуудлууд байна гэдэг дээр бидэд анх сэтэл аваад тэгээ тэрийгээ илүү судалгаан зөвлөсөн байдлаар баттгах нь илүү чухал гэдэг үднээсээ бидэд судалгааг ер нь анх эхэлчихсэн. Тэгэхээр судалгааны ер нь ингээд судалгаа хийхэд нөгөө арга зүй сонгоно гэдэг аюул чухал байдаг шүү дээ, тийм ээ. Яг гэвэл одоо та бүхний хувьд ингээд залуучуудын дунд байгаа тулгамж байгаа асуудал маань өөр юм байна, ялгаатай юм байна гэдэг энэ үндслэлээр тулгуурлаад судалгаагаа хийхээр зорьсон юм байна. Тэгэхээр яг энэ зорилгыг биелүүлэхийн тулд нөгөө зөв арга зүй сонгох маань өөрөө чухал байгаа гэдэг. Тэгэхээр яг ингээд үзэг сонсогчдод хэдүүлээ товчхон судалгааны арга зүй ямар арга зүгээр хийсэн талаар арга зүй онцлогоо за тэгээ ямар нөгөө ялгаатай бүлгүүдийг бас судалгаанд хамруулахыг зорьсон талаараа ярил. Мэдээж нөгөө судалгааны арга зүй маань бол яг чанарын судалгаан дээр илүү суурилсан. Тэр дотроо бол яг ганцаарчилсан ярилцлага болон фокус бүлгийн ярилцлагууд. Гол яг давуу сул талууд мэдээж байгаа. Яг гэвэл энэ дээр жишээ нь тоон судалгаа бол хийдэггүй. Тэгэхээр бидэд нөгөө тоон статистик үзүүлэлтүүдийг хараахан гаргаж чадахгүй. Тэгэхээр бас нөгөө талаас ерөнхий үзүүлэлтүүдийг харах гэхээр бидэд сул талтай мэдээж байгаа. Гэхдээ нөгөө талаас чанарын судалгаан дээр гарч байгаа яг
бодит асуудлууд яг тэр тухайн хүн болоод тухайн орчин нөхцөл байгаа асуудлууд нь илүү тодорхой гарч ирдэм байх гэдэг дээр бидэд бол бас тэрнээр илүү олзуурах гэж байгаа юм уу. Төврийн хувьд болохоор бидэд нэг бүсэлсэн хөгжилтэй холбоотойгоор ерөөхдөө бол нэг 6 бүсдэр нэг 6 аймгийн төлөөлөл тэр дотроо нэг аймаг сум аймгийн төв тэгээ сум тэгээд илүү мал дээр байгаа яг орон нутаг дээрээ одоо малж байгаа залуучуудыг хвчлэн яг нөгөө өөрсдөө зорилтод боломж одоо сегментүүдийг үүсгэж хагаад тэгээ тэр болгон дээр ганцаарчсан ярилцлагуудыг хийгээд нөгөө талаас фокус бүлгийн ярилцлагаар явж утсан ер нь судалгаан дээр зөв. Тэгэхээр ер нь чанарын судалгаа хийгдсэн байна шүү дээ. Тэгээ яг би бас ингээд боддсон юм л та яг залуу судлаач байгаа ингээд чанарын судалгаа одоо бас ингээд хүмүүс юм болгоно л ингээд тоон судалгаа 1000 төгрөгтэй 2000 төгрөгтэй гэл те. Тоон судалгаа чинь зөвхөн одоо 1000-аас 800 тэд байна гэсэн юм нэг ерөнхий үр дүн гаргадаг шүү дээ. Чанарын судалгаа бол илүү нөгөө утга учир шалтгаан нөхцөл байдал яг ямар байгаа гэдгийг гаргадгаараа нэгдүгээрт аягүй давуу талтай юм шиг санагддаг. Хоёрт болохоор нөгөө асуултын одоо хариултын хувилбарт баригддаг гэх юм уу? Одоо жишээ нь ингээд нэг асуулт өгчдөг ингээд 4 5 тийм гэдэг яг нэг судлаач өөрийнхөө бодсон нэг 4 5 асуултыг тавьчихдаг. Тэгээ нөгөө хүн чинь ингээд анкет харж агаад за энэ нь тэр ингээд хэлээд яг ингээд задгаа нөгөө сэтгэдэггүй те оролцогч маань өөрөө тэгэхээр бас яг залуучуудын асуудал гэдэг ингээд тулгамжаа асуудал гэж судалсан үндэсний хэмжээнд юм уу судалгаа нэлээд байдаг. Тэгээ ингээд чанарын буюу яг ингээд нөгөө нэг бодит нөхцөл байдлыг нөгөө оролцогчоо өөрийн ингээд сэтгүүлээд те ингээд бодуулаад ингээд авснараа бас яг нэг талаараа учирддаг талтай боловч нэг талаараа ингээд давуу талтай юм байна гэж миний хувьд бол хараад байгаа. Тийм. Тэгээд тоон судалгаанаас ч илүү гарч ирж болох инсайтууд ер нь чанарын судалгаан дээр ажиглагддаг юм байна. Тэгээд нөгөө талаас яг чанарын судалгааны араас бидэд одоо үйл ажиллагаа гэдэг ч юм уу харах өнцөг бол тодорхой хэмжээнд бол өөрчлөгдөж байгаа. Яагаад тэгэхээр одоо яг инженеэр хэлбэл хөрсөн дээрээ буух гэдэг шиг. Яг ингээд зүгээр нэг судалгааны материал унших нэг өөр яг тэр чанарын судалгааны үг үсэг текст зүйлс одоо ишлэлийг уншаад яг ямар нөхцөл байдал яг ямар аваалаа гэдэг дээр нь яг тухайн орчинд очсон юм шиг одоо мэдрэх нь өөрөө одоо юу гэдэг үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийн хувьд ч тэр одоо өөр энээр тулгуурлаа шийдвэр гаргаж байгаа хүмүүсийн хувьд ч тэр тодорхой хэмжээнд яг эерэг нөлөөтэй юм байна гэдэг дээр бол бид чанарын судалгаар бас гоё нөгөө кейсүүд их гарч ирдэг те янз бүрийн кейсүүд их гарч ирдэг. За ерөнхийдөө арга зүйн талаар хоёлаа ойлголттой болоо. Тэгэхээр судалгааныхаа үр дүнг ярилцаад гол үр дүн хэсэг рүү орё гэж бодож байна. Тэгэхээр үр дүн маань нэг ийм 5 бүлгийн хүрээнд бичигдсэн байсан те санхүүгийн хувьд за залуучууд тулгамж байгаа санхүүгийн асуудлууд за боловсролын асуудлууд эрүүл мэнд хорт зуршил нийгэм сэтгэл зүй гэдэг ийм үндсэн ерөнхий нэлээд бас томоохон те хүрээнд юу байсан одоо судлагдсан байсан. Тэгэхээр хамгийн ихний хүрээ буюу одоо нөгөө санхүүгийн хувьд залуусын хувьд одоо санхүү хөдөлмөр эрхлэлтийн ямар асуудлууд нийтлэг болон ялгаатай ажиглагдчихсэн бэ? Онцлог нөгөө жишээ кейсүүд нь юу байсан бэ энэ талаар? Хөдөлмөр эрхлэлт санхүүтэй холбоотой эсгүүд дээр ер нь бол бүгд л санал нийлэх байх. Нөгөө ер нь бол хөдөлмөрийн хөлс цалин үүсний хэмжээ бол харьцангуй бага. Тэгээд нөгөө талаас тэрэндээ таарсан хэмжээнд гэхээс илүүтэй одоо үнийн өсөлтөөс ахуулаад нөгөө хэрэгцээ шаардлага бүрэн хангахад өөрөө цалин үүс нь хүрэхгүй байна. Тэрнээс болоод хадгаламж хөрөнгө оруулалтын дээр одоо цааш тийм нөгөө ирээдүйн баталгаагаа санхүүгээ бий болгоход өөрөө төвөгтэй байна гэдэг бол мэдээж нийтлэг одоо надад ч бараг тулгамжийн асуудал шүү дээ. Тэр бол аймаг сум байна уу одоо орчин нөхцлөөс үл хамааран байгаа асуудлууд. Гэтэ яг нөгөө сум за тэгээд аймаг Улаанбаатар хот гэдэг ч юм уу яг нөгөө орчин нөхцлөөс хамааран асуудлууд бас харьцангуй онд байсан. Тэр дотор зүгээр сонирхолтой одоо миний хувьд сонирхолтой гэх юм уу яг судалгааны хэсгийг уншаад явж байхад сонирхолтой байсан хэсэг нь бол одоо суманд бол жишээ нь хөдөлмөр эрхлэхэд ерөөсө 2хан төрлийн баг ажил байгаа байхгүй. Гэтэ нөгөө аялал жуулчлал юм уу уул уурхайтай одоо төшөлцсөн сумуудыг бол мэдээж оруулахгүй шүү дээ. Нийтлэг ажиглагдаж байгаа зүйл нь бол нэг бол төрийн байгууллагатай ажиллана эсвэл мал гэдэг хоёрын сонголттой. За газар тариалангийн бүс нутаг бол бас арай нэг өөрөөр 3 болдог ч юм уу тий. Тэгээ би өөрөө яг нөгөө бодит судалгааных нь одоо нөгөө төвөр бүрдүүлэлт яг одоо нөгөө судалгаа хийх явцад нь өөр оролцсон юм гаргав. Одоо төрийн байгууллагын гууд сургууль за тэгээд имлэг байгаа, цагдаа байгаа. За тэгээд төрийн байгууллага байгаа. Тэгээд ерөнхийдөө бол нөгөө сумдын нэг цөөн хэдэн хүмүүс ч явж тэрэндээ л хуваагддаг. Аггүй бол мал маллах ажилтай өөр одоо нэг тийм хөдөлмөр эрхлэх
бизнес эрхлэхээр нөгөө талаасаа зах зээлч байхгүй, эрэлтж байхгүй. Тэгээд цаашаа нөгөө өргөжүүлэх гэхээр тодорхой хэмжээнд нөгөө тэр одоо юу гэдэг жижиг дунд үйлдвэрлэл бизнесийн чиглэлийн мэдлэг ур чадвар тутмаг учраас хангалттай хэмжээнд өөрийнхөө бүтээмжийг дэвшлүүлж чаддгүй нэг тийм нөхцлүүд ажиглагдчихсан. Тэгэхээр нөгөө одоо юу гэдэг Сум аймаг Улаанбаатар хотоос харилцан адилгүй ингээд боломжууд байна. Тэр нь бол яг хөдөлмөр эрхлэлтийн төвшөнд. Тэгээд тэргээд байгаа нөгөө санхүүгийн асуудлууд мэдээж үүсэж байгаа. Тэгэхээр нөгөө сумд бол харьцангуй бага боломж байна гэж харсан. Гэтэ мэдээж зарим одоо сумдыг бол тооцохгүй л ахал та. Аймагт бол мэдээж боломжууд байна. Одоо хөдөлмөр эрхлэлт боломжууд байна. Гэтэ яг нийтлэг ажиглагдчихсэн аймагуд дээр хийгдсэн судалгааг харахаар яг нөгөө төрийн байгууллагын шудраг ус байдал гэдэг ч юм уу те. Нөгөө талаасаа одоо юу гэдэг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэх хангалттай одоо юу гэдэг нөхцөл боломж бага. Бас адилхан нөгөө сумтай адилхан эрэлт тийм хангалттай биш гэдэг ч юм уу. Яг нөгөө тухайн нөгөө аймгийн нөхцөл онцлог нь өөрөө хангалттай ялгарч чадаагүй тохиолдолд бас бизнес эрхлэхэд бол хүндрэлтэй байд юм байна гэдэг юм зүйлүүд ажиллагдсан. Улаанбаатарт бол харьцангуй боломж одоо юу гэдэг харьцуулахад бол илүү төрөлцсөн. Гэхдээ нөгөө талаас түрээс татвар за тэгээд хөдөлмөр эрхлэлтийн байдал, хүний нөөцийн чадамж гэл ингээл бүтээмж гэл олон өвчин зүйлүүд нөлөөлөд нөгөө талаас сорилт аяг өндөртэй. Гэхдээ боломжууд харьцангуй их байгаа учраас алдаж оноод сайжруулахад ер нь бол боломжтой гэж хараад. Гэхдээ яг нийтлэг санхүү дээр ажиллагдсан юм бол залуучууд зээлийн одоо аппликейшнээс зээлийн аппликейшны хооронд одоо байгаа зүйлтэй. Нөгөө талаас заавал аппликейшн одоо дижитал санхүүгийн бүтээгдэхүүн биш ч гэсэн одоо нэг өөрөөс өөрийн хооронд амьдарч байгаа нөхцөл байдлууд бол нийтлэг бол ажиглагдчихлаа. Одоо ер нь яг ингээ нөгөө судалгааныхаа хүрээнд одоо асуудлуудыг яагаад ийм нөхцөл байдалд байна вэ гэдгийг асуусан болов. Хэрвээ тийм бол яг ингээд одоо энэ угаасаа л ингээд нийтээрэл зээлээс зээлийн хооронд орчлоо шүү дээ тий. Тэгэхээр залуучууд маань яагаад ийм зээлээс зээлийн хооронд болох юм нөхцөл байдал үүссэн гэж тайлбарлаж ирсэн бай учир шалтгаан юм гэх юм уу? Тэн дээр ихтэй бас харилцан адилгүй шалтгаанууд байна л гэж ер нь харахаар санагдсан. Мэдээж нэг хөдөлмөр эрхлэх боломж нь өөрөө хомс байгаад байгаа болохоор санхүүгийн асуудал тагаа үүсэж байгаа. Тэгээ нөгөө талаас хэрэгцээний улам нэмэгдээд байдаг. Тэргээ шийдэх ганц нөхцөл нөгөөс л зээл давхаас өр тавхаас өр сонголтгүй болж байгаа хэлбэр рүү шилжиж байгаа. Эсвэл нөгөө аймаг орж ажиллана. Эсвэл аймагаас Улаанбаатар орж ажиллана. Улаанбаатарт байгаа хүмүүс нь гадагшаа явж мөнгө олъё гэдэг л хэлбэртэй. Тэгэхээр нөгөө санхүүгийнхаа суурь хэрэгцээг хангахын тулд хүмүүс дараагийн боломжийг хайхтаа шилжилт хөтөлбөр илүү өндөртэй байдаг ч юм уу тийм. Гүү яг тухайн нөхцөлтэй бай гэх юм бол сонголт нь өөрөө зээлээс өөр хангалттай боломжууд хардуу ч юм уу. Нөгөө талаас одоо нэг үгтэй орчин нөхцөл гэдэг дээр одоо хөдөлмөрийн орчин нөхцөл шүү дээ. Одоо зөвхөн жишээ нь сум төрийн байгууллага тэгээ нөгөө талаас хөдөө аж ахуйн одоо чиглэлийн үйл ажиллагаа явуулах боломжтой нөхцөлд тухайн хүн нөгөө нэмэлт өөр ямар боломжууд байна гэж харах нь өөрөө бас айгүй хүндрэлтэй юм шиг санагдсан бидний хувьд бол. Одоо би эндээс нэг юм яриад олон боломжууд байна энэ төрөйгээд ярих нэг өөр тухайн нөхцөлд амьдарч байгаа хүний хувьд тэр боломжоо олж харах нь харьцангуй ялгаатай байгаа учраас уул нь одоо зээлээс өөр сонголтууд байна шүү дээ. Байгаа л. Гэхдээ нөгөө тэрийг олж харах нөхцөл нь өөрөө бас хангалттай биш юм байна гэж харах. За тэгвэл ерөн боловсролын хувьд ямар залуучуудын хувьд ямар одоо нийтлэг болон ялгаатай асуудлууд тулгамж гин гэж судалгааны үр дүнд гарсан бэ. Тийм ямар жишээ кейс сонирхолтой. Тий туршлагууд бас залуучуудын дунд байсан бэ боловсролын асуудал дээр. Боловсрол өөрөө нөгөө боловсролын чиглэлийн инсайтыг хуваалцахаар бас хит өргөн болчиход байгаа. Хөдөлмөр эрхлэх бол ингээд ядахта 18-аас дээш наснах гэдэг ч юм ингээд бид эдний нөгөө судалгаач 15-аас 34-гээ явчихгууд дотор нь ерөнхий боловсрол, оюутан, төгсөөд ажлын байран дээр байгаа, гэр бүл зохиоцсон байгаа гэдэг ч юм ингээд айгүй олон төрлийн яг боловсролын одоо боловсролын төвшин өөрөө ялгаатай байдлууд үүсэж байгаа. Тэгэнгუთ тэр болгон дээр өөрөө ялгаатай асуудлууд гарч байгаа юм тийм. Их сургууль тэгээд ажил дээр гарцсан гэдэг гарцсан байгаагийн гол боловсролын асуудлууд нь харилцан адилгүй. Гэхдээ яг гол хэсгүүд гэх юм бол ерхий боловсролын сургууль дээр одоо ч их нийгэмд дээр илүү одоо яригдаад эхэлсэн байгаа асуудал үеийнгийн дээрлэхэлт. Тэгээ өөрийгөө одоо дутуугаар үнэлэмж одоо тэр үнэлгээний систем. Тэгээ нөгөө талаас тэр яг боловсрол гэдэг эзэмшиж байгаа зүйлээ амьдрал дээр яаж хэрэгжүүлэх юм гэдэг арга барил, ур чадвар суралцж байгаа байдал гэл айгүй олон асуудал байсан. Гэхдээ гол зүгээр сонирхолтой чанарын судалгаанаас гарч ирсэн зүйл нь
хүүхэд өөрөө нөгөө мэдхгүйгээр нөгөө ялгуурлах байдал руу ингээд шилжчихсэн юм байна гэдэг зүйл ажиглагдчихсан. Жишээ нөгөө одоо жишээ нь сонгоны анги гэдэг ч юм уу те нөгөө гүнзгийрүүлэх одоо юу гэдэг математикийн сонгон гэж явчихгууд ерхий боловсрол сургууль дээр тэнд бол ингээ яг математикаар гүнзгийрч байгаа эсвэл математик сайн хүүхдүүд байдаг. Үлдсэн муу гэдэг байдлаар нөгөө өөрийгөө буруутгах нөхцөл рүү хүрчдэг. Тэнгууд нөгөө бусад жишээ нь математик сонгоноос бусад одоо сонгоных ч юм уу эсвэл хичээлж байгаа бусад ангиуд нь бол нөгөө хүүхдүүд нь математикаа илүү математик хичээлдээ сонирхолтой болдог ч юм уу те. Ягаад тэгэхээр би энэ хангалттай гүнзгий биш те гэдэг ч юм уу. Нөгөө өөрийгөө дутуу үнэлэх эсвэл буруугаар үнэлэх нөхцөл нь өөрөө одоо тэр сургалтынхын тэр нөгөө арга барил дээр нь одоо арга барилаас нь болоод нөгөө хүүхэд өөрөө дутуу үнэлэгддэг юм байна. Нөгөө талаас нь яг үтэнгийн дэрлэхэлт бол бараг ерөнхий боловсролын сургуулийн номер 1 асуудал гэж явахаар юм л. Мэдээж нөгөө ганцаарчсан ярилцлагууд хийж байгаа фокус бүлгийн ярилцлагуудад нээлттэй асуудлуудаа ярьж байгаа зүйл байна. Одоо хувийн нууц талдаж болохгүй учраас дэлгэрэнгүй ярихад хэцүү. Гэхдээ нөгөө юу гэдэг тухайн нэг зүйлээс авсан дарамт нь бусад одоо нөгөө хүрээлэл за тэгээд суралцах байдал суралцахаас гадна арга гэртэ үзүүлж байгаа нөлөө гих мэтчлэн ялангуяа нөгөө өсвөр насны үедээ шилжилтийн үедээ явж байгаа сэтгэл зүй докторгүй үед явж байгаа тэр үед дээрлэхэлт нөгөө нэлээд хүн асуудлууд үүсдэг юм байна гэдэг зүйл ажиглагдаж байна. Тэрнээс гадна нөгөө боловсролын систем гэх нь цаашийн зүгээр статусын хувьд ялгаатай байдал нөгөө бас хүмүүс нийгмийн одоо нөгөө төөрөгдөл үүсгэсэн юм уу. Тэн дээр жишээ нөгөө мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд одоо сурж байгаа хүмүүс бол одоо хичээлээ сайн хийж чаддгүй хүмүүс байдаг гэдэг одоо нийгмийн буруу ойлголтч байдаг юм тийм. Тиймэрхүү асуудлууд нөгөө хүүхдэд тэр суралцж байгаа хүмүүс нөгөө талаасаа сэтгэл зүйн дарамт үзүүлэхээс ахуулаад өөрөө дутуу үнэлэх мэдрэмж тэрнээс болоод би дуусч чадахгүй штэ гэдэг нөхцөл үүсчингууд эргээд нөгөө боловсролдоо хандж байгаа хандлага сурч хөдөлмөрлөх хөгжих байдал нөгөө суларчтай байна гэж бас ажиглагдаар байна. Зөв. Тэгэхээр яг тэр эмсүү тентрийн асуудлаас яг миний үед ч бас байсан л та. Тэгэл яг ингээд 9 10-аад төгсөөл нөгөө эмсүүд рүү орох уу юу орох уу гэж тэгдэж шүү дээ тий. Тэгэхээр бас яг миний ингээд ажиллаж байгаагаар одоо бас хүүхдүүд айгүй ингээд боловсролын системээ хаана алдаатай байгаад байна юунд буруу байгаад байна гэдгийг айгүй сайн тодорхойлж чаддаг болсон юм шиг харагдаад байна. Яг ингээд өөртөө ингээд тодорхойлоод ингээд бичсэн яг үнэхээр ингээд систем нь юм байхад гэдэг ч юм уу тий. Би юм ч юм бол юм тийхгүй ингээд зүгээр л сураал явдаг байлаа шүү дээ. Тэр нэрээс ингээд амар тодорхойлж чадахгүй. Тэгэхээр харьцангуй залуучууд маань бас ингээд хаана алдаа байгаад байна өөрийн системний юм чинь гэдэг ч юм уу тий. Тийм байдлаар их хандаадах шиг байсан. Тий. За дараагийн хоёулынгийнхаа ярилцах агуулгын хүрээ болохоор эрүүл мэндийн асуудал байна. За залуучуудын эрүүл мэндийн асуудал ямар эрүүл мэндийн асуудлууд түгээмэл байсан бэ залуучуудын дунд? Эрүүл мэнд дээр ер нь л нийтлэг ажиллагдаж байгаа зүйл одоо буруу амьдралын маягаас өвдөлттэй одоо өвчлөлүүд дийлэнх байт юм байна гэдэг дээр ажиллагдсан. Гэтэ энийг бол нөгөө заавал чанарын гэхээс илүү тон судалгаа харчаад бол баг гарч ирж болно. Гэхдээ асуудал нь нөгөө тэр эрт илрүүлэг дээр ер нь байд юм байна. Чанарын судалгаан дээр гарч байгаа зүйл нь тэр эрт илрүүлэгт гараагүй байгаа ч юм уу эсвэл хангалттай тэр нөгөө статистикээр гарч чадаагүй байгаа зүйл дээр бас одоо нөгөө инсайт цуглуулж болд юм байна гэж харсан. Буруу амьдралын маяг гэдэг талаас бол залуучууд ч нөгөө амьдралын маяг нь өөрөө тогтмол өөрчлөгдөж байгаа. Одоо цаг наргүй хөдөлмөрлөх, за боловсрох гэдэг шиг ингээл олон төрлийн одоо нөгөө цагийг бүтээмжтэйч тэр бүтээмж өнгөрүүлж байгаа үедээ жишээ нь одоо юу гэдэг юм одоо буруу хоолтоос болоод одоо юу гэдэг ходоод хоол боловсрол үйл ажиллагааны хөгжлөл шүд амны эрүүл мэнд гэх мэтчлэн өвчнүүд дийлэнх энэхтэй залуучууд ихэлтгүй ер нь байгаа. Гэхдээ одоо чинь эрт илрүүлэг хаана байхгүй байна вэ гэхээр одоо нөгөө ходоод эрт илрүүлэг төр чинь ходоодны дурандуулдаг шүү дээ. Ходоодны шархлааг олж мэддэг. Гэтэ нөгөө залуучууд дээр нөгөө тэр чинь өөрөө насны хязгаарлалтай. Тэнгууд нөгөө тийм статистикээр бол ингээд нөгөө 30-аас дээш одоо 35-аас дээш насныхаа ходоодны одоо шархлаа өндөр байна энэ төргээ гараад байгаа мөртлөө яг бодит байдал дээр нөгөө бид ч бас зөвхөн залуучуудаас гадна одоо юу гэдэг тэр эрүүл мэндийн салбарын багш гэдэг ингээд бүх хүмүүсээс бас ярьцлага гэж үзсэн байна. Тэнгууд ажиглагдаж байгаа зүйл нь нөгөө ходоодны шархлаа чинь жишээ нь зүгээр шууд гэнтл гараад ирдэг зүйл биш. Тэр чинь доор хаяж 2-3 жил тэрнээс дээш жилээр одоо буруу амьдралын хэм маягаас үүдэлтэй явж байгаа. Тэнгууд нөгөө залуу насны дээрээ буюу ингээд нэг 15-аас 35 насны хооронд амьдралын буруу хэм маягаас болоод үүссэн юм нь зүгээр л дараа нь илрүүлэхэд л гарч ирж байгаа асуудал. Тэгэхээр нөгөө
бид зүгээр статистикээр харахаар ингээл 35-аас дээшгээд харсан чи яг бодит байдал дээр тэрнээс доош насных нь хамгийн гол асуудал нь байгаад тахад тийм байх. тэн дээрээ ажиллаж чадахгүй аль үжээ нөгөө босных нь араас яаж шийдэх вэ гэдэг рүү хүн чиглэлсэн байгаад байгаа юм байна. Энээс гадна нөгөө илэрдэггүй зүйлүүд нь жишээ нөгөө одоо нөгөө бэлгийн замын хөвчлөлт бол энэ бол одоо зөвхөн залуучууд чиглэлгүй илэрхэд дэр нь бол хамгийн хүндрэлтэй хэсэг юм гэж харсан. Ялангуяа одоо жишээ сум дээр бүр ингээд жишээ татхад одоо юу гэдэг бэлгийн эрүүл мэнд ч юм уу эсвэл одоо нөгөө ямар нэгэн өвчлөлөө одоо эмнэлэгт үзүүлэх гэхээр сумчин өөрөө ингээд жижиг. Одоо нэг л community буюу хин энэ бүгд нэг нэгээ таньдаг. Тэгэхээр нууцлалын асуудал эрүүл мэнд дээр амар одоо асуудалтай. Өөрөөр хэлбэл ямар нэгэн байдлаар би ингээд өвчтөй байна гэдгээ мэдээд тэрийгээ одоо ингээд нөгөө хүндээ хэлэх гэхээр нөгөө хүн маань эргээд нөгөө суманд одоо тараачвал яах вэ гэд ингээд нөгөө өөрийнхөө нэр хүнд ч юм уу нэр төрийг хамгаалах үүднээсээ тэр өөрийнхөө асуудлыг нуух тал нь аяга өндөр. Одоо бүр бодит одоо ч нарын судалгаанаар гарсан ишлэл кейс гэх юм бол жишээ нь нэг хүн одоо ингээд бэлгийн харилцаанд хамгаалтгүй орсноос болоод одоо жирэмсэн болоод сумдаа. Гэхдээ нөгөө жирэмсэн хэсгээ одоо ингээд тестээр үзээд ингээд явах гэхээр эмийн сан чинь өөрөө таньдаг хүн байгаад байдаг. Жирэмсний тест авъя гэхээр нөгөө хинний охин ч өөрөө жирэмсэн болсон гэсэн штэ. Эцэг нь мэддэхгүй байх ингээд ч юм уу ингээд өөрөөр хэлбэл сөрөг ямар нэгэн нөгөө хүний нэр хүндэд халдах зүйлүүд бий болох учраас ямар нэг үйлдэл хийж чаддгүй ингээд одоо өсөөгөө жирэмслэлтээсээ болоод одоо хүүхдтэй болоод явах ч болохгүй байгаа асуудлууд ч гэсэн ингээд одоо нээлттэй харахад бол байна гэж харж. Тэгэхээр нөгөө талын нууцлалын зүйлсүүд харилцаа адил нөгөө орчин нөхцлөөс хамаарж ийн. Тэгээ эрт илрүүлэгхийн өөрөө давууч тэр сул таланч тэр. Тэгээ тэрнээс гадна залуучууд дээр ажиллагдсан зүйл залуучууд ч өөрөө нөгөө эрт илрүүлгийн одоо нөгөө цонх хэсэг гэх юм уу одоо тэрийг мэрэгчтэй үгэлгийг мэдэхгүй байгаа шалтгаан. Одоо албан байгууллагт ажиллаж байгаа залуучууд бол нөгөө байгууллагын журмаар ч юм уу ингээд эрүүл мэндийн үйлчилгээ авах нөхцөл байдаг ч юм уу те төрийн албаныхын зайлшгүй ордог гэх мэтчлэн. Гэхдээ нөгөө оюутан залуучууд чинь болохоор яг нөгөө альч нөгөө нөхцөлд нь хамаарахгүй учраас эрүүл мэндийн одоо нөгөө ямар нөхцөл байдал байгаа вэ гэдэг нөгөө хувийнээс шалтгаалсан одоо зүйл болчингууд одоо нөгөө өөрөө ямар асуудалтай байгаа вэ гэдгийг мэддэггүй нөхцөл байдал үүсдэг. Яг тэгэхээр угаасаа л боловсрох хөдөлмөрлөлтөд илүү фокус өгж байгаа хүмүүс эрүүл мэндэд анхаарахгүй. Тэрнээсээ болоод дараагийн асуудлуудад амжирт юм байна гэд. Тэгэхээр нөгөө тийм цонх үе дээрээ бидэд бас өөрсдөө анхаарах юм шаардлагатай байна гэдэг бас дүгнэлтүүд харагдчихсан. Харин тэр эрт илрүүлгийн юм дээр яг уг нь бол нэр нь эрт илрүүлэг шүү дээ. Тэ угаасаа эрт илрүүлэх гэдэг. Одоо жишээ нь яг ингээд угаасаа яг хотодны дуран байхгүйсахгүй. Тэ би уг нь бол эрт илрүүлэг заа ингээд юу ачи хотодоо дурандуулчих гэд бодсон ч юм байхгүй. Тэгээд дурандуулаагүй. Яг ингээд нөх хүчээр юу ачаар ингээд яг хотодоо дурандуулчих гэдэг шүү дээ. Тэ. Тэгэхээр ингээд яг ингээд уг нь бол эрт илрүүлэх гэдэг байгаа юм чи яг л тэр ингээд өрөвсөлттэй байгаа ч юм уу тэ хотодны өрөвсөлттэй байгаа. Тэр үед нь баг дээр нь ингээ үзүүлчихвэл их зүгээр санагдсан. Тэгээд угаасаа яг нөгөө буруу хоолтой асуудал дээр бол жишээ нь би ингээл нөгөө автобусаар ингээл явдаг байхгүй. Тэгээд одоо нөгөө хичээл сургуулийн ингээл цагаар хүүхдүүд амар их ингээ явдаг ш автобусанд. Тэгэхээр юу нөгөө чипс мипс амар их иддэг. Зүгээр л ингээл чипс ингээд юуныхаа бариулнаас ингээд автобусныхаа бариулнаас барьчаал нөгөө гараараа ингээл чипсээ авч идэх ч юм уу те ингээл тэгээд араас нь гацтай ундаа угаад ч юм уу ингээд явах нь уг нь бол нэг түүц мүц байхгүй хүүхдүүд нөгөө чипс гацтай ундаа зарахгүй гэж байсан. Гэхдээ ингээ хүүхдүүд маань амар их ингээл чипс гацтай ундаа багасаа ингээд хэрэглээд бүр ингээд донтцсон. Зүгээр л ямар ч юу ч бодохгүй ингээ иддэг ч юм уу те. Ийм нөгөө буруу амьдралын хвшил ингээ багасаа бүр ингээ суугаад тэгээ тэр маань өөрөө ингээ 4-5 жилийн дараа л ингээл хотоодны асуудал бол юм уу гарч ирэх ийм асуудлууд бол үнэхээр байгаад байгаа. Мэдээж яг нөгөө хотоодны дуран жишээ нэрт илрүүлэгт нас нь байхгүй мэдээж тодорхой хэмжээнд нөгөө мэрэгжлийн өнцгөөс эрүүл мэндийн чиглэлийн ч юм уу салбарын өнцгөөс харахад бол зөв л баг л та. Гэхдээ нөгөө талаас нөгөө хүмүүс маань өөрөө яг ийм асуудлууд энэ үед үүсэж байгаа тодорхой хэмжээнд тэр мэдээлэлтэй байх нь өөрөө аягүй чухал юм. Мэдээж заавал хотоодод дурандуулах албагүй эсвэл шаардлагагүй байх тохиолдол байгаа ч гэсэн энэ нь өөрөө эргээд дараагийн ирээдүйд одоо 4-5 жилийн дараа үүсч болох эрсдэл гэдгийг залуучууд өөрсдөө мэдэх нь өөрөө аягүй чухал юм байна гэж. Тэгэнгүүт нөө чанарын судалгаан дээр ажиллахдаа яг тэр нөө буруу амьдралын юм аяг гэж яг юу хэлээд байгаа вэ гэдэг дээр хүртэл ойлголтгүй харилцаа адилгүй байгаа. Тэгвэл ямар нь зөв амьдралын юм аяг болох юм те гэдэг нь өөрөө бас аягүй дучих дутагдaltaй. Тэгээ тэрэнд одоо нэгцэн ойлголт гэх юм чашийн эсвэл тухайн хүний нөгөө тэр чиглэл одоо мэдж байгаа мэдлэг
ойлгож байгаа ойлголт нь өөрөө бас хангалттай биш байгаа учраас тиймэрхүү асуудлууд үүсэж байна л гэж харахаар байна. Тэгэхээр нөгөө эртэлрүүлэгт буруу өгөхөөс илүүтэй тухайн хүн өөрөө нөгөө нөхцөл байдал яг ямар байгаа вэ гэдэг дээр өөрийнх нь ойлголт өрсөөл байгаатай баг холбоотой гэж харж байна. За дараагийн ярилцах сэдвийн хүрээнд болохоор нөгөө хорцуршил байгаа. Залуусын дунд за ямар хорцуршдод хамгийн түгээмэл байна? Суурь шалтгааны залуус өөрсдөө яг юу гэж тайлбарлаж байна те? Хорцуршил одоо ихтэй ингээд хоёулын гэж яриа бол ингээд нэг тийм бас тодорхой хэмжээнд нэг ялгуурлаад байгаа юм шиг нэг юм аяг үүсгээд байна л да. Тэгэхээр суманд аймагт хотод гээд яг мэдээж нөхцөл байдлаас ялгаатай үр дүнгууд гарч байгаа гэдэг ойлгох хэрэгтэй. Гэхдээ яг нийтлэг ажиглагддаг байгаа зүйлсүүд байна. Хорцуршлын хувьд болохоор нийтлэг ажиглагдж байгаа хэсгүүд гэх юм бол одоо жишээ нь веб буюу нөгөө утаа тамхи гэж хэлдэг үлээ. Тэрнтэй холбоотой. Гэхдээ тэр нь бол 10 жил нэлээд одоо 10 жил ерхий боловсролын сургуульд илүү амгаа бас нөлөөтэй байх чинь. Яг тэгэхээр одоо юу гэдэг оюутан тэрнээс дээш хөл нөгөө тухайн хүн тэрийг асуудал гэж харахаас илүүтэй нөгөө талынхаа хэрэглээг бууруулж байгаа гэж одоо үздэг ч юм уу те. Би нөгөө тамхи татгын оронд веб хэрэглэж ин их мэдчлэн нөгөө өөрийгөө зөвтгөх олон шалтгаанууд гарч ирж болно л доо. Гэтэ нөгөө нийтлэг одоо ерхий боловсролын сургууль дээр ч тэр ажиглагдаж байгаа зүйл бол тэр нь веб тамхи. Тэгээ гол яагаад энэ веб тамхиг татаад байгаа юм бол гэдэг юм уу нөгөө хүрээлтээ илүү дог харагдахгүй байх. Одоо юу гэдэг насанд хүрсэн хүмүүс бол ингээд тамхины хэрэглээ бууруулах гэдэг ямар нэг өөр шалтгаан болоод байна шүү дээ. Амьдралын юмыг өөрчлөхөд байна гэдэг ч юм. Эсвэл стрессээ бууруулах гэдэг юм гэдэг ч юм уу тий. Тэгэнгუთ илүү нөгөө ерхий боловсролын сургуульд байгаа хүүхдүүдийн хувьд болохоор тэр нь илүү нөгөө хүрээлтээ илүү дог харагдах, хүлэмжшөөрөх нөхцөл байдал энийг бараг татвал илүү бусдадгүй л харагдана. Одоо нөгөө талаас инжтэйг үеийнгийн дээрлэгтэй ч холбогдож болно. Нэгээ илүү гарах тийм хүсэл нь нөгөө талын дээрлэхэд болж өөрнө шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү зүйлсүүд бол мэдээж ажиглагдж байгаа тэр нь эрүүл мэндтэй ч холбоотой. Гэхдээ бас өөр сонирхолтой кейс гэх юм бол одоо мөрөдийн тоглоом бол нөө хаасайгүй нөхцөл байдлаараа харьцангуй ялгаатай байд юм байна гэж үзсэн. Би өөрөө одоо ингээд залуу хүн гэж бодоод мэдээж мөрөдийн тоглоом тоглохгүй байгаа ч гэсэн нэг иймэрхүү юмнууд байна гэдэг бол ойлгоо та. Гэтэ ингээ яг бодит байдлаар ингээ суман дээр ингээ очиод үзэхэд мөрөдийн тоглоомных нь одоо хэрэглэн жишээ нь хонь болж хувирж байгаа жишээ нэг юм уу те. Одоо хоорондоо хүзэр тоглоно. Хүзэр тоглоод одоо нэг хүн нэг хоноо тавиад хүзэр тоглоод ялуул нөгөөд нь бүх хоноо аавна гэдэг ч юм уу те. Ингээ нөгөө хэрэглэгдэхүүн нараа өөр. Арга барил нь өөр. Гэхдээ нөгөө мөрөдтэй гэдэг хэлбэр нь яг юу вэ? Аймаг дээр ирэнгууд одоо юу гэдэг Facebook групп руу ороод эхэлж байгаа. Facebook групп дээр одоо мөрөдийн тоглоом одоо нөгөө бас тэрийг сайн мэдэхгүй учраас зарим нэг платформуд байдаг л. Тэрэн дээр илүү суурилдаг. Одоо хотод ирээд гэх юм бол мөрөдийн тоглоомных нөгөө нөхцөл байдлууд мэдээж хотод бол ханд явахгүй тодорхой. Гэхдээ нөгөө тэр чиглэлийн нөгөө боломжууд нь илүү ихсэж байна. Тэгээ тэр утгаараа бол одоо юу гэдэг мөрөдийн тоглоом гэдэг концепц нь өөрөө нөхцөл байдалтаараа өөр байгаа ч гэсэн нийтлэг ажиглагдаж байгаа бас том асуудал байж болох юм байна гэж ер нь бол ажиглагдаж байна. Тэгэхээр хорц уршил нь нэг талаас эрүүл мэндийн талтай байна, амьдралын ямаг мөнгө санхүү дээр холбоотой зүйлүүд бас ажиглагдаад байна л гэж байна. За нийгэм залуучуудын нийгэм сэтгэл зүйн за гэр бүлийн харилцаа тэ үйл ойлголцол дарамт зэрэгтэй холбоотой одоо нийгэм сэтгэл зүйн ямар асуудлууд ажиглагдсан бэ? Судалгааны үр дүнд. Яг залуучуудын нийгэм сэтгэл зүйн бас амьдралын яг аль үе шатн дээр явж байгаагаас хамаарат бас харилцан адилгүй асуудлуудыг гаргаж ирж байна гэж харж байна л да. Жишээ нь одоо ерхий боловсролын сургууль буюу одоо насан туршийн хүүхдүүдийн хувьд залуучдын хувьд нөгөө эцэг ихтэй хүлэмж өргөдөх байдал гэдэг бол бас нэлээд том асуудал юм байна гэж харсан. Тэр нөгөө талаасаа тэр эцэг эхийн өөрийнх нь нөгөө хүүхдэд хэрхэн хүмүүжүүлэх арга барил тэрний одоо мэдгэлтгүнтэй тус холбоотой гэж болно. Одоо хүүхэд бол жишээ нь ямар нэгэн асуудлыг шийдээд өгөөч биш намайг ойлгооч л гэдэг талаас хандах гэхээр нөгөө эцэг их нь нөгөө талаас миний хүүхэд учраас миний асуудал тийм учраас би яаж шийдэх мэдэж ийн гэдэг өнцгөөс ханддаг ч юм уу. Гэтэ мэдээж бүх эцэг тийм биш баг. Гэхдээ гол ажиглагдж байгаа зүйл нь зүгээр эцэг их маань намайг сонсоосоо гэдэг үднээс хандж хагаад нөгөө тал нь өөрөө яг бүрэн сонсч чадчих гин үү тухайн хүнийг ойлгож гин үү гэдэг одоо гаргаж байгаа хандлага харилцаан дээрээс бас нэлээд тийм зэглэл сэтгэл зүйн асуудал за тэгээд тодорхой хэмжээнд тэр одоо юу гэдэг бусад одоо нөгөө үеийнхэн дээрлэхэлт байна уу хорц зуршил байна уу тэрнийх нь бас уг шалтгаан болж болох юм байна.
Нөгөө тал нөгөө гэр бүлдээ өөрөө хүлэмжшэрж байгаа мэдрэмж авахгүй болохоор өөр нэг хааны газараас хүлэмжшэрж байгаа мэдрэмжийг хайхын тулд ямар нэгэн байдлаар хорц уршил байна уу эсвэл үеийнхээндээ кул харагдах гэдэг нүг ингээл аюул асуудлууд ургаж болд юм гэж харсан. Тэрийг бол ихтэй нөгөө нарийн мэрэгжлийн хүмүүс илүү тайлбарлаж чадах байх. Чандрын судалгаан дээр ажиглаж байгаа зүйл бол тэр оюутан залуус гэхээс илүүтэй алгасаад одоо нөгөө залуу гэр бүл юм уу эцэг эхчүүдийн хувьд харахаар санхүүгийн асуудал мэдээж эргээд нөгөө сэтгэл зүйд нь аягүй сөргөөр нөлөөлт юм гэж харагдсан. Одоо жишээ нь бага насны хүүхэдтэй гэр бүл өөрөө санхүүгийн хэрэгцээ өндөртэй болж эхэлж байгаа үед одоо нэг нь ажил хийхэ боллоо гэж бодоход л яаж тэр амьдралыг авч явах вэ гэдгээс ахуулаад стресс дарамт нөгөө талаас нь нөгөө гэр бүл төлөвлөлтөд өөрөө хангалттай биш ч юм уу те тэр талын мэдээлэл ер нь яг гэр бүл гэж юу вэ? Би хүүхдтэй болно гэдэг чи яг юу яах вэ? Яг ямар хариуцлага хүлээж авах вэ? Намайг ямар сорилтууд хүлээж байгаа вэ гэдэг хангалттай сумсарлаагүй үедээ одоо чинь гэр бүл болохоос ахуулаад ч юм уу одоо тэнд үүсэж байгаа гэр бүлийн харилцаач бай, санхүүгийн асуудлууд бай. Тэндээс одоо аль тал нь нэлээд сэтгэл зүйн болоод нийгмийн одоо юу гэдэг асуудлуудыг уртаа авт юм байна гэдгийг ажиглагдчихлээ. Энэ дээр бол зөвхөн кейс татгаад надад л аюул сонирхолтой санагдчихсан. Өмнө нь мэдэхгүй юм уу? Жишээ нь одоо суманд ингээд амьдарч байгаа малчин залуу гэх юм уу те байхад хүүхэд нь залуу эцэг гэдэг чинь хүүхэд нь одоо сургуульд орж байгаа гэж үзээ л. Тэгэхэд заавал ямар нэгэн байдлаар нөгөө эхнэр нь ч юм уу эхнэр нь одоо хүүхдээ аваад нэг аймгийн төв бараадах нэг сонирхол үүснэ. Тэнгууд ингээд гэр бүл хоорондоо хөндөрч эхэлнэ. Тэрнээсээ болоод нөгөө гэр бүл салалт өөрөө үүсэх боломжтой юм байна. Тэгээ нөгөө талаасаа нөгөө залуу нь гэрээ хараад үлдсэн нөгөө эхнэр нь хүүхдээ боловсралтай гайгүй хүн болгохын тулд аймгийн төв суулгатын төв бараадаа явцдаг. Тэнгууд тэр хоёрын амьдралын ямааг нь өөрчлөгдөд эхлэх хоорондоо харилцаа буураад ч юм уу тийм. Тэнгууд нөгөө талаас хүүхэд өөрөө аль нэг тал руугаа шилжиж чинь гэсэн үг шүү дээ. Эцэг эхийн хайрыг бүтэн одоо авч чадахгүй байгаа ч юм уу гэх мэтчлэн ингээд асуудлууд үүсдэг. Тэгэхээр нөгөө тухайн орчин нөхцөл байдлаасаа хамаарат бас ингээд одоо юу гэдгийг гэр бүлийн хувьд ч тэр сэтгэл зүйн за нэг санхүүч байж болж юм эсвэл саяны гэр бүлийн юм сонирхолтой ч явах одоо нэг төвхтэй харилцаанаас үүдээд бас асуудлууд үүсдэг юм байна гэж харж болохоор. Оюутнуудад бол мэдээж нийтлэг ажиглагдж байгаа зүйл бол боловсрол эзэмших гэдэг өөрийнхөө ур чадварыг нэмэгдүүлэх гэдэг явж байгаа хүмүүс байгаа. Гэхдээ дагаад старах юмнууд тарцсангүй оюутан залуучуудын гууд дийлэнх угаасаа 80-аас бараг 90% нь бол Улаанбаатар хотод байгаа шүү дээ. Тэгээд амьдралын амар завгүй юм аягтай. Би даал шалгалт, за хажуугаар нь цагийн ажил гээл янз бүрийн асуудлууд жоохтой цагаа зарцуулах зүйл аягүй ихтэй. Гэтэ нөгөө амьдралын чанар нөхцөл байдлаа дэвшлүүлчмээр байдаг, юм сурчмаар байдаг. Цагийн ажлыг мөнгө болоод сургалтын төлбөрөөр төлчмөр байдаг. Гэтэ нөгөө талаас цагийн ажил хийгээд нойр холгүй явчихаар сурлагын чанар нь буурчдаг, юм ойлгох чадвар нь буурчдаг. Сурлагатай хандаа ихээр мөнгөгүй болчих гээд байдаг. Мөнгөтэй болчих ихээр сурлага нь моолчих гээд байдаг. Тэгээд энээсээ гараад нийгмийн идэвх зүтгэлтэй яг өөрийгөө бусдад одоо нөгөө бусдад илүү сайн сайхныг бий болгоё гэдээ явах гэхээр нөгөө хоёр хэрэгцээнд дахиад дутаад байдаг гэдэг ингээл нөгөө олон хэрэгцээг нэг дор ингээд төвлөрүүлээд зөв менеж хийх одоо аюу сул талтай. Тэгээд тэрнээсээ үүдээд аль нэг талын дарамт аюу нэмэгддэг юм байна гэж харсан. Цагийн ажлыг аль мөнгө болоод сургалтын төлбөр төлсөн сурлага нь бодчихгоо тэрнээсээ хамаарат үнэлэх үнэлэмж нь буураад ч юм уу тэгэл ингээл аль нэг талынхаа балансыг зөв болохгүйгээсээ үүдээд тэр чиглэлийн асуудал үүсээд тэр чиглэлийн асуудлыг үүсгэхэд бол эргээд нөгөө хорц зуршил байна уу эсвэл ямар нэг амар аргаар одоо мөнгө олох байна уу эсвэл зээл тавих байна уу яаж хийж байгаад нэг тэр асуудлаа шийдчихье гэдэг богино хугацааны одоо шийдлүүд рүү төвлөрчтэй юм байна гэж ер нь бол ажиглагдахаар юм байна. Тэгэхээр энэ бүх эдгээр нөгөө асуудлууд нь хор орондоо ингээ уялдаа холбоотой байгаад байна тий. Яг нэг нь нөгөөс. За тэгэхээр хоёлаа ер нь бол нэлээд ингээд нөгөө нэг яг том асуудлуудыг тий ингээд өргөн хүрээний асуудлуудыг ингээд нэг дор хөндөж ярьлаа шүү дээ. Энэ судалгаа маань өөрөө яг нөгөө хотын залуус тулгарч буй асуудал сэдвтэй тийм ээ. Яг асуудал нь юу юм бэ? Асуудал ямар асуудал байгаад байгаа юм бэ? Учир шалтгаан яг нөгөө оролцогчдын маань судалгаанд оролцогчд маань юу гэж үзээд байгаа юм бэ? Ямар асуудал байгаад байгаа юм бэ гэдгийг яг ингээ нөгөө оролцож байгаа хүний буюу яг залуучуудын маань өнцгөөс гаргаж ирж тайлбарлаж байгаа тийм ээ. Асуудал тодорхойлох зорилготой илүү төлхөө судалгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр
нөгөө хөгжлийн бэрхшээлтэй ч юм уу бусад нөгөө нийгмийн цөөн байгаа шүү дээ тий. Одоо тусгай бүлгүүд тийм ээ. Эдгээр бүлгүүд маань судалгаанд оролцсон болов. Энэ дээр бас нөгөө нэг нэмж хэлэх арай жоохон ялгаатай зүйлүүд байгаа болов. Яг нэмж хэлэх зүйлүүдийг мэдээж тодорхой хэмжээнд бол бидэд хамруулж байгаа. Эдгээр асуудлууд тэгээд дахиад бараг даблтна л гэсэн үг шүү дээ. Ер нь бол тийм яг одоо нөгөө чанарын судалгаанаас үзэхэд хөдөлмөр эрхлэх байдал, үеийнгийн дээрлэхэлтээс ахуулаад нөгөө хүрээлээс ялгуурлаг одоо ялгуурлан гадуурхагдах байдал, за тэгээд эцэгхийн хүлээн зөвшөөрөх байдал гээд эдгээр зүйлүүд нь нөгөө тухайн хүний одоо төрөлхөөсч байна уу, эсвэл олдмолч байна уу, одоо гарч байгаа тэр нөхцөл байдал онцлогоос хамаарат тэр нь дахиад илүү одоо нөгөө хүнд бэрхшээлтэй болж эхэлж байгаа зүйлүүд байна. Тэгэхээр энэ бол нөгөө талаас юм бас мэдээж нийгмийн эмзэглэх асуудал мөн. Судалгаан дээр ч гэсэн тэр нь илт бол харагдаж байгаа. Гэхдээ одоо тэглээгээд одоо энэ нөхцөл байдлыг бидэд яаж өөрчлөх вэ гэдэг дээр л төвлөрөхөөс биш одоо тэгэл тэнд хүнд байна гэж суугаад байвал бас айгүй хэцүү юм байна гэж харсан. Тэгээ чанарын судалгаан дээр ч гэсэн ажиглагдчихлаа л дээ. Одоо саяны асуудлууд бүгд дахиад нэмээд бараг 2x-ээр үржүүлж байгаа юм шиг л одоо асуудлууд мэдрэмж тэр үнээс авч байгаа сэтгэлээс ажиглагдаж байна л гэж хэлсэн. За тэгэхээр одоо энэ судалгааны үр дүн дүгнэлтүүд дээр үндэслээд одоо та бүхний хувьд яг одоо авч хэрэгжүүлж байгаа гол үр дүнгууд юу исэн бэ? Юу байгаа вэ? Тийм ээ яг судалгааны үр дүн дүгнэлтээр үндэслээд ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа вэ? Шийдвэрлэх хүрээнд, эдгээр асуудлыг шийдвэрлэх хүрээнд. За мөн өөрөө яг энэ тулгамдж байгаа асуудлуудыг одоо тодорхойлоод үүнийхээ үр дүнд ямар арга хэмжээг авч хэрэгжүүлэхийн тулд, ямар асуудлыг шийдвэрлэхийн тулд тий уг судалгаа маань хийгдсэн. Тэгээд ямар арга хэмжээнд авч хэрэгжүүлж байгаа. Тийм үр дүн нь хэр байгаа вэ? Энэ талаараа. За бас төлөвлөж байгаа ажлууд ч юм уу тий. Саяны дурдж байгаач тэр чанарын судалгаан дээр бас дурдж амжаагүй байгаач тэр асуудлууд бол одоо юу гэдэг богино хугацаанд шийдэгдэх асуудал ерөөсөө биш байна. Тэгээ нөгөө талаас бараг явсаар агаал бараг хүүхдийн хүмүүжлээс л эхлэхээр тий гэр бүл төлөв тэргээд дахиад явах юм бол гэр бүл төлөвлөлтөөс буюу нөгөө гэр бүл зохиох байдал. За энэ тэгээ дахиад бүр ингээ нийгмийн том асуудал болоод гээд ингээ хуурахаар ер нь бол нэг тийм аль алинч тэр богино хугацаанд ямар нэгэн шийдэл олоо шийдчих асуудал бас биш байна гэж харахаар юм бэл. Гэхдээ тэглээгээд нөгөө зүгээр суугаад байна гэсэн ойлголт биш юм чинь. Тодорхой хэмжээнд бидэд бас шийдлүүдийг үйл ажиллагаанд нэвтрүүлж байгаа. Гэхдээ эхлээд нөгөө судалгаа гэдэг өнцгөөс харах юм бол одоо би бол байгууллага төлөөлж байгаа гэдэг өнцгөөс харах юм бол одоо манай байгууллагын хувьд бол нөгөө судалгаанд ач холбогдох байдал мэдээж нэмэгдэж байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг ялангуяа нөгөө жижиг дунд бизнес ч байна уу эсвэл стартап ч байна уу нөгөө судалгаанд ач холбогдол өгөх цаг нөөц чангалтай байдаггүй. Өөрсдийнхөө зөвхөн туршлага дээр үндэслэдэг ч юм уу тий. Тэгээд тех хүнснээсээ нөгөө маркет интеллиженс буюу нөгөө зах зээлийн мэдрэмж нь өөрөө сулардаг. Тэгээд дагаад ирэхээр байгууллагын бүтээмж төр одоо өсч хөгжиж байгаа байдалч тэр дагаад буурдаг. Тэгэнгუთ бид хэдийн хувьд бол харин яг эсэргээрээ байхыг хичээж байгаа. Тэгээд тэр нь ч удаа одоо энэ чанарын судалгаан дээр бидэд өөрсдөө ч гэсэн явж одоо яг судалгааны арга зүйтэй танилцаад ер нь яг судалгаа гэж яг яаж явж байна? Яг судалгааны суурь зарчмууд нь яг юу байна? Бид нар одоо бизнес эрхлэгчгээл явхад одоо судлаач чиг нарийн одоо нөгөө юу гэдэг судалгааны юг мэдэхгүй шүү дээ. Одоо зарчим гэдэг юм уу те ойлголтыг мэдэхгүй мэдээ судалгаа хэрэгтэй гэдэг хүн болов мэдж байгаа. Гэтэ яагаад хэрэгтэй яг ямар зарчим байгаа юм ер нь яг ямар нөхцлөөр ингэж одоо инсайтаа цуглуулвал тэр нь яг бодит байдаг юм. Ямар нэгэн байс ороогүй буюу одоо нөгөө төхөөрөгдөл үүсээгүй тэр датаг яаж цуглуулах ингээл олон төрлөөр одоо ингээ нөгөө туршлага урамтлуулчаар судалгаанд өгөх ач холбогдол нөгөө талаас байгууллага өөрөө нөгөө судлаач тийм соёл нэвтрдэг юм байна гэж хараад байна. Тэгэнгუთ одоо ажиглагдж байгаа зүйлүүд бидэд одоо 20 хэдүүлээч гисэн. Одоо хүн болгоно одоо ажиглагдж байгаа зүйл бол аливаа ямар нэгэн ажлыг хийхэд ч юм уу эсвэл төслийг эхлүүлэхэд ч юм уу тэр цөөр судалгаа одоо инсайт цуглуулах, мэдээлэл цуглуулах дотоод үйл ажиллагаанд илүү тэрийг нэвтрүүлж байгаа хэлбэрөө. Тэгэхээр нөгөө байгууллагын хувьд бол энэ судалгааны ач холбогдол нь нэг талаасаа тэр бусад байгууллага ч гэсэн ер нь бол судалгаа хийлгэж байгаа ч тэр хийж байгаа байгууллагууд тэр бол ажиглагдаж байгаа гэж бодож байна. Яг энэ чанарын судалгаатай холбоотой залуучуудын нэг асуудлыг тодорхойлж байгаа одоо асуудлуудаас урган гарч байгаа жишээ нь бидэд бол одоо өмнө жилээс эхлээд хаан банктай хамтраад RISE гэдэг үндэсний хөтөлбөр эхлүүлж байгаа. Тэр нь бол одоо оюутан залуучуудын одоо хөгжлийн хөтөлбөр гэдэг утгаараа
дорн аймагаас эхлээд одоо хэрэгжүүлж байгаа. Одоо бид нэр эхний жил бол ингээд ер нь дуусах шигтэн хандж байна. Тэгээд иймэрхүү одоо нөгөө орон нутагт ч бай, одоо Улаанбаатар хотч бай, эсвэл олон улс, за тэрнээс гадна нөгөө насны бүлэг гээл төрөл бүрийн ингээс сегментүүдэд зориулж байгаа одоо хийж байгаа үйл ажиллагаанда суурь судалгаа болгож авч ашиглаж байгаа. Асуудлаа сайн мэдж байгаа хүмүүс чинь нөгөө шийдэлтээ яаж олох уу гэдэг тэр илүү одоо мэрэгжлийн болоод илүү бүтээмжтэй хурдтай байна. Тэр ч унтахаас одоо бид эдийн хийж байгаа хөтөлбөр яг залуучууд руу бид хийж байгаа бүх үйл ажиллагаа залуучууд руу чиглэж байгаа. Тэр болоодныхоо суурь дээр чанарын судалгааг ашиглаж байна гэдэг чинь нөгөө тал тухайн хүндээ илүү эмпати одоо тухайн хүнийг илүү сайн мэддэг талаас одоо тэр ажлыг боловсруулах, шийдлийг олох, хэрэгжүүлэхэд илүү одоо нөгөө бүтээмжийг дахиад одоо би одоо TDX, EDX гэж хэлж чадахгүй ч гэсэн эргээр нөлөөлж байгаа гэдэгт бол итгэлтэй байгаа. Тэр ч утгаараа бид эдийн давуу тал нь бас судалгаа нь өөрөө бид эдийн өрсөлдөөний давуу тал юм одоо бизнесийн өнцгөөс харуул өрсөлдөөний давуу тал болж байгаа. Нөгөө талаас яг дотроо харахаар бүтээмжийг нэмэгдүүлж байгаа зүйл ажиглагдаж байгаа. Яг бодит байдал дээр нөгөө бодит үр нөлөө, үр дүн, импакт гаргах гад тухайн нөхцөл байдал дээр очихоор нөгөө хүнээ илүү сайн данж мэдж байгаа учраас илүү тохирох тэр шийдлийг санал болгож чадж байгаа гэж хараад. Тэгээ зөвхөн саяны хэрэгжүүлж байгаа төслөөс гадна бидэд олон төсөл хөтөлбөрүүд байгаа. Тэр болгондоо бидэд суурь болгож ашиглаж байна. Гэтэ мэдээж нөгөө цаг хугацааны өөрчлөгдөх учраас тодорхой давтамжтай хийгээд тийм төлөвлөгөө бол байгаа. Дахиад судалгааны арга зүйг сайжруулад явах тийм хүсэл бас байгаа. Тэгээ нөгөө талаас ажиглагдаж байгаа зүйл гэхээр одоо төрийн байгууллагч бай, одоо олон улсын байгууллага, за иргэний нийгмийн байгууллагууд, бизнесийн байгууллагууд бүгд л одоо залуучууд руу чиглэсэн олон төрлийн төсөл хөтөлбөр компани ажлууд хэрэгжүүлж байна. Гэтэ яг нэг байгаа оноод тэр яг зарцуулж байгаа цаг, нөөц, мөнгө, санхүү бүх зүйлээ яг үр дүнтэйгээр тэр бодит нөлөө авчирч байгаа юу гэдэг дээр бол эргэлзээтэй. Тухайн институцийн одоо бүтээмжээс ч хамаарч болно. Гэхдээ нөгөө талаас яг нөгөө хэрэглэгчээ буюу тэр нөгөө нөхцөл байдлаа сайн ойлгоогүй байна гэдэг одоо асуудал бараг илүү чухал юм шиг санагдсан. Тэгэхээр одоо бидэд хамтарч байгаа байгууллагууд тэр хамтарч байгаа төрийнч бай, хувийн хвшилж бай, олон улсын байгууллагууд бүх байгууллагууд айлуулах одоо энэ сайтаа хуваалцаад яг нөхцөл байдал юм байгаад байна. Тэгэхээр та хэдийн төлөвлөж байгаа зүйлд нь одоо хэрэг үр дүнтэй бүтээмжтэй байж чадна гэдэгт одоо нэг асуулт тавьдаг. Тэгээд тэр асуултанд хариулж байгаа хэсгээс хамаараад тэрийг яаж сайжруулах вэ? Бодит яг үр дүн гаргахын тулд яаж дахиад илүү сайн хамтарч ажиллах вэ гэдэг мэтчлэн. Тэгэхээр одоо нөгөө хүндээч одоо нөгөө эцсийн хэрэглэгчдэр ч гарч байгаа нөлөө байгаа. Гэхдээ дахиад нөгөө хамтын ажиллагааны нөлөөч бас байгаа. Тэгэхээр нөгөө талд мэдээж хангалттай судалгаа байхгүй байж болно. Гэхдээ бид тэдэд байгаа учраас хамтын ажиллагаан дээр илүү бүтээмжтэй үр нөлөөтэй байж болоод байгаа гэж харагдав. Гэхдээ энэ бол ингээд чанарын судалгаа нэг л хэсэг. Энээс гадна дахиад зөндөө судалгаанууд байна. Олон улсын хийсэн судалгаанууд байна. Нүбэс ч гэсэн ер нь жил болгонд айгуу том залуучууд руу чиглэсэн судалгаануудыг хийдэг. За олон улс хувийн хвшлээд хийсэн ч гэсэн дотоод болон гадаа зөндөө судалгаанууд байна. Тэгэхээр тэр болгоныг ер нь нэгтгээд одоо нөгөө цуглуулад яг тэрэн дээрээ тулгуурлаад тодорхой хэмжээний одоо нөгөө шийдвэр гаргах нь өөрөө чухал юм байна гэж харж. Гэхдээ яг эцсийн үр дүн чанарын судалгааны ач холбогдол нь хаана гарч ийн гэхээр нөгөө тухайн нөгөө нөхцөл байдал дээр яг биетээр очиод ярилцаад яг ямар асуудал байна вэ гэдгийг бүр нүдэрээ яг чих мах бодороо бүгднгээр нь ойлгоод ирж байгаа хүний нэг ухамсар нэг өөр зүгээр нэг пейпертэй танилцаад ийм байна гэж явж байгаа нэг өөр байгаа юм байна гэж харсан. Гэтэ яг мэдрэмж сэтгэлийн байс орж магадгүй л дээ. Гэхдээ нөгөө тэр одоо нөгөө ажилдаа хандах хандлагаас ахуулаад тэрийг харах үнцэг дахиад эндээс өөр нэг асуудал байж болно шүү дээ гэдэг одоо сэтэл санаачлагууд илүү нэмэгддэг юм гэж харсан. Тэгэхээр нөгөө чанарын судалгааны ач холбогдол ер нь тэндэл гарч ийн гэж бидэд бол одоо ажиглаад байна. Тэр ч утгаараа одоогийн үеж байгаа үйл ажиллагаа бүх юмнийхаа зөөр болгоод бас ашиглаа явж байгаа гэж. Үнэхээр гоё сонирхолтой санаа хэлээ. Тэгэхээр одоо жишээ нь ингээл та бүхэн ингээд орон аймагт ч юм уу те ингээд нэг арга хэмжээ одоо Улаанбаатар хот ч юм уу хийхэр боллоо гэж залуучууд чиглэсэн арга хэмжээ хийхэр боллоо гэж бодоход Улаанбаатар хотын залуучууд эсвэл энэ Дорн аймгийн буюу одоо Зүг мөсийн ч юм уу те одоо залуучууд маань тулгамж байгаа асуудал юу вэ гэдгээ хараад тэн дээр арга хэмжээ хэрэгжүүлэл илүү бодтой нэр энэ дээр чинь ийм өнцөг байгаа. Тэгэхээр энийг шийдвэрлэхийн тулд юу хийх вэ гэдэг те. Тэгээд би бас яг ингээд сүүлийн үед айгу бодоод байгаа. Ер нь хүн ч юм уу аливаа арга хэмжээ нийгэм ингээд асуудлаа шийдвэрлэхийн тулд эхлээд ямар ч нөхцөл байдлаа ингээд гоё тодорхойлох хэрэгтэй юм. Хувь хүн дээр ч гэсэн би
би энийг бас нэг хувийн дээр нэг юм бол доо. Жишээлбэл ингээд эрүүл мэндийн асуудал байлаа гэж бодоход би ингээд одоо эрүүл амьдрах хэрэгтэй ч гэдэг юм уу нэг юм зорилго тавья гэж бодоо л та. Эсвэл одоо ингээд санхүүгийн хувьд ингээд баян болох хэрэгтэй ч гэдэг юм уу мөнгөтэй болох хэрэгтэй, хуримтлалтай болох хэрэгтэй гэдэг. Ийм энэ зорилгыг хэрэгжүүлэхийн тулд одоо миний нөхцөл байдал тэгвэл ямар байгаа? Одоо миний бие яг хаана өвдсөн байгаа тий? Эсвэл одоо миний санхүү яг хаана алдаад байгаа ингээд яг зүгээр хувь хүн ч гэсэн хүн ингээд юу гэлтгүү. Ингээд том асуудал гэлтгүү. Хувь хүн ч гэсэн өөрийнхөө өнөөгийн нөхцөл байдлыг одоо тулгамдаад байгаа юмаа судлаад тэгээ тэн дээрээ үндэслээд юм хэрэгжүүлвэл илүү ингээд бодтой болох гэдэг шүү дээ тий. Тэгэхээр яг одоо энэ чиглэлээр хэрвээ ингээд яг ингээд судалгаатай нөхцөл байдлыг тодорхойлсон байж чадвал эргүүлээд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ нь өөрөө үр дүнтэй илүү бодтой байж чадна гэсэн үг. Тийм ч утгаараа нөгөө бид эдийн чанарын судалгааны асуудлыг тодорхойлох судалгаа байгаад тэрнээс бол шийдэл рүү төвлөрсөн үйл дээ. Асуудлаа тодорхойлох гэж ямар нэг шийдэл бодож болно гэдэг ч утгагүй юм чинь. Тэгэхээр энэ судалгааны нэр нь ч тэр одоо нөгөө арга зүйнч тэр бүх юм яг сэний таны илдэг одоо саналтай ер нь нэг байгаа л гэж боддог. За танд одоо судалгааны үр дүнгээс үндэслээ залуучуудаа ч юм уу те нийт залуучуудаа үзэг сонсогчдод хандаад одоо нэмж хэлэх зүйл санал уриалга байна уу? Уриалга гэхээр яг таны хэлснээр бас давтаж хэлэх гэж байгаа хэлбэр явж байна. Тэр нь бол мэдээж асуудал байгаа нь бол үгүйс тодорхой асуудалгүй байна гэж байхгүй. Одоо нөгөө хорвоо ертөнцийн гэдэг шиг бидний эргэн тойронд үүдэм асуудал байна. Гэхдээ тэр дотор ямар нэгэн байдлаар нэг шийдэл эсвэл ямар нэгэн одоо нөгөө гарц гаргалгаа бол байгаа. Тэр нь ч одоо бид эдийн нөгөө гол барьдаг хэсэг. Тэгэхээр нөгөө асуудалтай одоо 99 юм дээрээ төвлөрч байгаагаар ядахта болоод байгаа нэг зүйл дээрээ төвлөрөөд тэр зүйлээ илүү сайн хийгээд эргээд ядахта нэг 9 асуудлын шийдээд 90 асуудал болгож болдог гэж ер нь бол бодож байна. Тэгэхээр мэдээж энэ чанарын судалгаан дээр гарч байгаа асуудлуудыг би бол одоо жишээ нь яг судалгааг танилцж байгаа хүний өнцгөөс харах юм бол надад бол бараг дарамт болж байгаа юм чинь. Ягаад гэхээр айгүй бол асуудлууд харагдаад байдаг. Ямар ч гарц гаргалгаа харагдахгүй байдаг. Тэгээд яах вүлээ гэдэг ингээд нэг гацах үе бас харагдсан яг энэ судалгаатай уншаад танилцж байхад нэгдсэн байдлаар. Гэхдээ эргээд нөгөө нөхцөл байдлаа харангууд бид тодорхой хэмжээнд нөгөө цаг хугацаа нөөц бүх зүйл ингээд хичээл зүтгэлтэй бүх юм зүйл ингээд зарцуулж байгаа учраас ямар нэгэн эрэг дун гарна гэдэг тул итгэлтэй. Тэгэхээр нөгөө бусад залуучууд ч гэсэн ер нь тэр тийм байгаасаа гэж үзэж байна. Одоо юу гэдэг юм 99 асуудал дээр төвлөрөхөөр нэг л бол шийдэл дээрээ төвлөрөөд тэрийгээ сайн хийгээд үзье. Болохгүй бол тэр л үз дараагийн шийдэл нь дахиад гарч ирнэ. Гэхдээ тэгээ яваад байхад бол асуудал нь гарч ирнэ. Гэтэ саяны шиг юм чанарын судалгаа гэдэг шиг нөхцөл байдлаа таньж мэдэх нь өөрөө мэдээж хамгийн чухал. Гэхдээ хичнээн нөхцөл байдлаа мэдээд илүү олонх байгаа сөрөг тал дээр гэхээс илүүтэй цөөн байгаа эрэг талаа том болгох дээр илүү төвлөрүүл бидэд болохгүй юм гэж бас байхгүй байх гэж найдаж байна. Тэгээд чанарын судалгаан дээр харсан ч гэсэн бид эдийн эргэн тойронд маш олон боломжууд байгаад байна. Ашиглаж чадах ч байна, чадахгүй ч байна. Зүгээр хараад өнгөрөх боломжууд ч байна. Яг бодит нөхцөл байдал дээр ашиглаад явах боломжууд байна. Гэхдээ тэрэнд одоо би өөрөө хэр бэлэн байгаа вэ гэдэг дээр хамгийн түрүүнд асуулт тавихаасаа гэж юу нь хүсэж байна. Тэгээд тэр асуултанд хариулж чадчихвэл та боломжоо ашиглахдаа битээ хийж хойсуугаарай. Одоо ч гэсэн энэ одоо контентыг үзээд ямар нэгэн сэтэл санаа эсвэл боломж гарч ирж болно шүү дээ. Тэр үедээ битээ одоо нөгөө бусад асуудлаасаа болоод тий. Ийм учраас энэ чудлаад байгаа гэдэг байдлаар хий таамаглал тавихаас илүүтэй туршиж үзээд одоо тэр асуудлуудаар хүрээлцэн байгаа тэр мананг яг өөрөөхөө тэр нэг зөрөгтэй ганц үйлдэлээр харилцаасай л гэж үзэж байна. За. Тэгэхээр гоё. Хурам зориг өгмөр эерэг уриалга хэлсэнд баярлалаа. За, ингээд бид өнөөдрийн дугаараараа хот хөдөөгийн залуус тулгарч буй асуудал сэдвт судалгааны гол үр дүн хэлэлцлээ. За, өнөөдрийн дугаарын зочноор оролцож бидэнд бас судалгааныхаа үр дүн, сонирхолтой судалгааны үр дүн танилцуулж дүгнэлт, за шийдлийн хувилбарууд хэрэгжүүлж байгаа арга хэмжээнийхээ туршлагын талаар танилцуулсан зочиндоо маш их баярлалаа. Тийм цаашдын ажил амьдралд нас амжилт хүсье. За тэгээд та бүхэн манаас уг судалгааны дэлгэрэнгүй одоо тайлан үзхийг хүсвэл www.dataman.cgmn сайт руу ороод судалгааны тайлан бүрээхээр нь үзэх боломжтой.
За ингээд Data Play podcast-ыг биднийг дэмжиж одоо like, subscribe дараарай. Дараагийн дугаараараа уулзтлаа. Түр баяртай. Баярлалаа. Data Play Podcast.